2019 онд гарсан Adventure Dark Fantasy Martial Arts төрлийн шонинж дүрийн ангуч. 2019 оноос хойш одоорч үргэлжилсээр байгаа нийт 4 бүлэг 2 бүрийн хэмжээний анги гарсан. Ерөн би ингэж хэлсэн илүү угаасаа мэдгүй мар байхгүй л үгтэй. За мартаж өнөөдөр энэ аниме ихний ангийг авч өгч байна. Уул нь өмнө нь 1-р бүлгийн 4-өөс хулгайцлаа ярьжсэн ч гэсэн copyright-аас болоод тэрийг авсдагсан. Тэгээд одоо нэг ангаар нь ярих чинь. Гэтэ ингэсэн ч гэсэн copyright авах юм бол ер нь бол дахиад ярихгүй байх. За энэ бол манай гол дүр Камадо Танжиро таньж байгаа зү. Танихгүй байлаа гэхэд ер нь л ханыг тарчсан л. Ээж 5 төдөг хамт амьдардаг түлээч айлын том хүү. Танжирог дүүнэрээ шинэ жилээр гиз цэцгэлэн байлмаар байна гэж цастад улнаас бууж байгаагаас ямар сайн ахлах нь харж болно. Дүүнэр нь чахтай ихсэн. Басны талаар 10 настарснаас хойш бүгд Танжирог братдаг болсон гэж хэлэхэд бол нэг буруутахгүй. Дүүнэрийн нэр нь Незуко, Ханако, Такио, Шигеру, Рокута. Тэдэн сайхан амьдрал яахгүй ч бүгд л ад жаргалтай байлаа. Гэтэ амьдрал яг л цаг агаар шиг өршлөгддөг. Үргэлжлэнээр гарахгүй ч бас үргэлж засрахгүй. Бас ад жаргал алаа болоход үргэлжлэл цусны өнөр үнэртдэг. Танжиро уулнаас бууж түлээгээ зарахаар тосгонд ирэхэд бүгд Танжирог их хураалгах багтж авна. Яг тэгвэл Танжиро энгийн үнээс хамаагүй сайн амьдралдаг. Тэгээд бас их тусархай болохоор цусны хүмүүс дандаа тусалдаг. Тэгэл өрнө хүмүүс Танжиро сайн байгаа гэж хэлж болно. Оройн бүхнөөсөө зар тусаад уул руу буцах гэж хатан замдан харсан өвөө. Шүн хүн идэж чөтгөрөд орж ирдэг болохоор аюултай. Гэгээр хорё. Гэртээ нь болохоор л. Чөтгөрөд гэрт орж ирж чаддаггүй мó гэвэл тэд чадна. Тиймээс л чөтгөрийн ангууч тэдний үе дамжаа хамгаалсаар ирсэн. Бодоод хахад Танжирогийн имижээс адилхан зүйл хэлчихсэн. Гэтэ энэ бүхэн бол ердөө л дэмэг Танжиро бол чөтгөр байдаг гэдэгт юусоо итгэдэггүй. Өвөөг ганцаарддаг байх гэ дараа дүүнартайгаа ирэхээр шиднэ. Үр цагаа Танжиро өвгний хоос гарч гэрлүүг авна. Хад жаргал халаа болоход. Незуко л ганцаараа үлээх юмс. Хэрэг амжиж тасгын нэмж дээрээ уучлаа урч чадна. Хөөтэй агаар уушгийг нь орсгож хүлээс үлдчихсэн ч хамаагүй. Ахан чамаа хүлэхгүй. Гэтэл гинт Незуко өдөлтөд тайлтрын доош унахад цас тэднийг аварсан л. Гэтэ бас цаснаас улжлуулсан л та. Энэ л Танжирод нөгөө өвөг хэлсэн ба тогтож Незуко хүн идэх чөтгөрөөс юм болов гэж бод. Гэтэ үгүй тийм ах чургуу. Танжиро түүний төрсэн цагаас мэднэ. Бас тэр хакутаг хамгаалж буй мэтээс. Гар буламн дээр нөх цусаагагүй. Одоо түүний өнөр нэг л уралчихсан. Тэгсэн Незуко улам томроод улам хүчтэй болоод ирнэ. Танжироч намайг тогтоомж чахад гэр бүлийн ийм хөвцөн махны туслаараа хамгаалж чадсангүй. Ядч Незукоч л туслах хэрэгтэй. Гой битгий чөтгөрөөлөөрэй. Хүчтэй агаарай. Битгий бууж өг гэж хэлэхэд Незуко өнөдөөс нэлмэн сурчлаа. Тэгсэн хаанаас ч нэг хүн гүйж ирснээр сэлмээ талаагаад алханы алхана. Хинбэ гэж харахад Акимисацу гэх бичгтээ сэлэм орсон юм байна. Дараагийн дарилтаараа Незуко булааж түүнийг алгах гэхэд үгүй тэр хэнийг залаагүй. Гэвч мань өөр нэг өнөрөөс тэр жилийн чөтгөр. Тэр яагаад тийм баслыг мэдгүй л дээ. Гэхэд яагаад Незуко чөтгөрөөс нь тайлбарлаж байна. Ер нь л амар ингээ. Хүн шарах аваад тэр шархан ном чөтгөрийн цус орвол тэр хүнээс чөтгөрөл. Зомбиг ингээ заавал хадгалахгүйгээр мэжүүлж ажиллах зарим камераас зомби болоод байдаг даа. Ер нь л их тэр шиг. Бид нь чөтгөрийн цус орвол чөтгөрөл. Үгүй тэр намайг хин гэдэг юм бидэн би хинээс гэмтэлгүй. Заавал түүнийг гэдгэн гэр бүлийн минь алсан чөтгөрөөс шүшүүг авна гэсэн чинь нэгэн чөтгөрөөсөн бол эдийг харах байхгүй. Сүүлдээ гоё битгий халаач надаас дахиад хинээс битгий булаагач гэж сөөгдөхөд нь уралж. Битгий марчгаа бидлэр цөгдөөд битгий над нуруу гаруулад битгий тайсан таалах боломж өгөөд. Хэрвээ чи тийм л чатартай байсан бол ийм байдал орохгүй байхс. Түүний эдийг харах чөтгөрөд мэдчихэж магадгүй л. Гэтэ тэдэс надаас чиний юу хамаагүй л. Гэтэ дотроо битгий үл битгий зөвхөр би юу мэдэрч байгааг ч мэдэж байна. Урилмар санагдаж байгааг ч мэдэж байна. Хэрэг би хагас өдрийн өмнө ирсэн бол ийм байдалд орохгүй байхс. Гэтэ чи энэ хэвээрээ байвал сая хийсэн зүйлсээ элийг ч хийж чадахгүй. Тиймээс урал тэрл чиний хүч олно гэж бодно. Танжиро Незукоро чиглүүлсэн сэлмийг гарчгийн тухай ороод цөхөө аваад модны ард ураар чулуу шидэд төхөө далайн урдаас нь тарина. Гэтэ юм төлтөлтэй авцсан дээр хэлтээр ялцчихсан. Танжиро чулуу шүтэд бас бүхэн амт дээш нь шидэд далааж байгаа амт байрлал аваад идэвхтэй бүс нэг нь ойлгодог. Тэр ялж чадахгүй юм мэдчихсэн болохоор эхлээд өөрөө алуулчаар дараа нь түүний дуусгахаар шийджээ. Энийг бодож байхад Незуко сүлрээ Танжиро руу өртөд өнөөхөн гайхна. Учир нь Незуко Танжиро гэдэггүй харин хамгаалжлаа. Урьд нь яг л ийм зүйл хэлээд өтөр дэдүүлсэн юмс. Шархтаа гэж үлсэн ч түр хэнийг ч хамаагүй. Незуко ч одоо шархтаж бас хувиртаа маш их энерги зарцуулсан. Гарцаагүй үнэхээр хүлж байгаа. Гэтэ тэр яг Танжиро гэдэггүй байна. Зөвхөн Танжиро хамгаалж надрал яриад байна. Гэт Незуког өөрөө ч болох юм гээд түүний зүгээр хаалтвал. Танжиро ээж болон дүүнэр хаан төрүүлээд явж аваад уучлаарай. Бас Незуког сайн хараарай. Хөвөр хаар зэрэг Незуко хажууд нь зүгээр л. Тэгээд өнөөхөн цагийн руу уйлнаж өөрөө Кодакия Саконжи гэх хүнийг олж уйлж гээ яваад байгаа. Нүний гээ гэж шүү. Гээ Тамяко. Энэ цааш та гарна. Танжироч буцаж очиод гэр бүл ханаага зүү явсаар нь оршуулад аялалтаа гарлаа.